Би эмэгтэйчүүдийн шийдвэр гарах төвшөндх оролцох төлөөлөх тухай асуудлыг бол юу ч хард түгээр илүү тэр одоо эрхийн гэдгээс илүү хөгжлийн асуудал юм ба гэдэг энэ хандлагаар нь бол асуудал хандах нь илүү зүйтэй гэж үздэг. Тэгэхээр энэ яагаад хөгжлийн стратеги болж байгаа юм? Гэхдээ зэрэг тэдний нийгмийн баялагыг хуваарлах шийдвэр гаргахад нь одоо дуу хоолойны одоо хүсэл зөрөг нь хүчтэй байгаа тулд тэдний төлөөлөл тэр хэмжээгээр тэр тусглаа олсон байх хэрэгтэй. Нэг хоёрдугаарт мөн тэдэнд нийгмийн энэ одоо баялагын хуваарлалт болон нийгмийн үйл ажиллагаанд идэвхтэй оролцох боломж нь энэ замаар илүү хангагдах боломж үүртэх гэдэг юм. Тэгэхээр энэ утгаараа энэ бол хөгжлийн одоо стратеги 21-р зууны доктортой хөгжлийн гол суурь хүчин зүйлүүд нь бол гендер хүчин зүйл гэдэг нь энэ. А магадгүй 20 жилийн дараа бол эргээд эрэгтэйчүүдийн асуудал босч ирэх байхгүй. Тэгэхээр яг одоо бол эмэгтэйчүүдийн асуудал энэ босч ирчээд байна. А магадгүй 20-30 жилийн дараа бол эрэгтэйчүүдийн асуудал болох ба. Гэхдээ аль аль тохиолдолд 50-50% энэ одоо оролцооруу төлөөлөл рүү бид одоо агуулгыг нь оруулах хэрэгтэй. Энэ бол хөгжил төвшөлд илүү аваачих юм. Ягаад гэвэл бүгдийг аль алих нь ашиглах нь шүү дээ. Эмэгтэйчүүдийг зөвхөн одоо гэр бүлийн өрөөнд илүү одоо ашиглана гэдэг талаас нь ярих юм бол хүчийн одоо ингээд тэнцэл одоо хэрэгтэй гэж үзэх нь бол өрөөсгөл ойлголт юм аа. Энэ бол нийгмийн баялагын одоо бүх хуваарлалд нийгмийн тэр үйл хэрэгүүдэд адилхан оролцох замаар нийгэмдээ тэдний илүү боломж оролцоо хувь нэмрийг оруулах боломжийг олох хэрэгтэй. Тэгээ энэ талаас нь би одоо хөгжлийн стратеги эмэгтэйчүүд илүү одоо оролцоод төлөөлөх нь энэ бол хөгжлийн стратеги юм аа. Энэ бол хөгжлийг илүү түргэтгэх, хурцсах бас ийм хүчин зүйл юм аа гэдэг энэ байдлаар нь бол сая бол санал бодлоо хуваалцлаа.